Гацуур модоо хураая даа одоо. Тэгээ морь жил манай ээдний жил нь гарч байгаа. Я. Amazon-оос би дөрвөн утсандаа гэр захисан. Ирж явах шиг байна. Наа чи хэнийх вэ? Наа чинь чинийх байхад. A mobile case. I mean, these are yours. За ийш нь хар. За өөр. Энэ үү? Оо, энэ тийм байна. Энэ миний гэр байна. Энэ 17-гийн гэр байна. This one's fancy. Fancy байна. Өөр. Аа, яг үнэн, дөрвөн утасны гэр ирсэн байна. Эй, Эдна. Маа ээж хөө. Чиний утасны гэр байна. Наадах чинь чинийх юм шүү. Асуу. What? Наа чинь чиний утасны гэр This шүү. is like. Oh my good. Вау! AJ, Ah. this looks a little corny. Халаа харъя. Э, чиний утасны гэр. Оо, энэ ёстой гоё юм биш үү? Ингээд утсаа тогтоох юм биш үү? Э, хасуу. What? Ингэж байгаа хараа. Ингээд утсаа ингээд тогтоогоод юм үзэх юм шүү дээ. Энэ I think this one might be ours. энэ наа чи нэгүүлэнгийнх энэ. Эдна, энэ чинийх шүү. А, тэр юм болов нэгүүлэнгийнх. Yeah, I think this one's Edna's. Oh. А, наадах чинь Эдэн чинийх байхад. За, ийм гэр боог энэ Amazon-оос захиалсан. Amazon дээр ийм гэрүүд аягүй хямдхан. Дэлгүүрээс авахаар аягүй үнэтэй. Yeah, hold on. Энэ ихэд 6 7 аа, харин тийм ингээд Wait, wasn't mine black? Didn't I order black? Чи хар хөөх байхаа. Yeah, I ordered black, Edna. This one's mine. What? But I didn't order. I didn't want blue. I feel За, ээж хоёр хүзээд тах. Favorite color. Энэ дотор юу вэ? А, энэ ээж нэрээ napkin захиалсан. Энэ protector. Аа, тий. Гэтэ онгойлго хийж өгөх. Наа чи ээж нь яг хийж өгөхгүй бол Well, why do you need it? I put over. Тэгээ энэ хэн энэ манай хоёрын Wait, Ed, утасны гэр нь урд талдаа ингээд хамгаалттай. Хасаа мэдгүй битгий онгойлгоорой битгий онгойлгоорой байж байгаа. Энийг хасуу онгойлгоо. I got you, I got you. Энэ нөгөө ирэх сард цагаан сар болно. Тэгээ боогийн цагаан сарын хараа. Морь жил манай нэгүүлэнгийн жил нь орж байгаа. Тэ, морь жилтэй тийм минийхөө. Хасуу ямар жилтэй билээ? Monkey. Хасуу monkey жилтэй. Оо, ийм napkin захиалсан. Дандаа морьтой. А. Энэ зүгээр би энэ хасуу. А, тий, наа чи хасуугийнх байна уу? За, ийм юмнууд Amazon-оос захиалсан. Oh my god! Ингээ камер ингээ гаргадаг юм шүү дээ. Оо, дац ямар гоё юм. Аа, ингээ камерыг гаргаад. Ёстой гоё юм байна. За, миний хоёр хүү чинь ингээ шинэ утсантай гэртэй боллоо доо. Ирэх сар цагаан сар болно. Тэгээ морь жил манай ээдний жил нь гарч байгаа. Тэгээ морьтой napkin-ууд аваад. Гоё ширээн дээр бас чимэг болог гээд аваад нь шүү дээ. Нараа ийм гоё цэвэрхэн байгааз. За, ийм худалдан авалт хийсэн байна да Amazon-оос. Богийн шуудан дээрээд өглөөнийхөө ажлыг хийгээ явж байна. Богийн бараг өглөө болгон шуудан дэрдэг. Та нар маань ер нь маань vlog үздэг хүмүүс мэдэх байх. Онлайнаар Gemo Korean бүтээгдэхүүнийг борлуулдаг. Хэрвээ та нар. Жема Корийн бүтээгдэхүүн сонирхож байвал Богитой холбоо барихад би нээлттэй байна. Тэгээ bye. Манайхаас Trader Joe's нэлээд хол зайтай байдгийг харин ойрдох нь нэг Trader Joe's нээгдсэн. Trader Joe's-ийн энэ шар тос нэлээд юм монголжуу амттай. Хараа 237 мг-аар савлагдсан. Үнэ нь гэхэд гэж 4.99. Ийм боломжийн үнэтэй. Тэгээ гоё жижиг савлгаатай. Заримдаа ингээд хэтэрхий том юм чинь ингээд авчхаар онгойлгоол айгүй удаан хэрэглэхэд тэ дараа нь ингээд нэг өөр амттай болчихсон юм шиг санагдаад байдаг штэ. Тэгэхээр ингээд ийм гоё шар тос байдгийн шүү. За бог нь хоёрыг авчид. Шар тосоо ямар ч аваад гараад ирлээ. Манайхаас Trader Joe's ер нь нэлээд зайтай байдгийн Олимпиа даван тал руугаа. Харин энэ гэрийн ойрхон Lacey-д оны өмнөхөн Trader Joe's нээгдсэн. Тэгээ та нар маань Америкт ирээд удаагүй байгаа хүмүүсэд бас ямар шар тос авах вэ? Ямар дэлгүүрээс ер нь боломжийн үнэтэй шар тос авах вэ гэд ер нь мерсээр асуудаг юм Trader Joe's-д ийм савлгаатай шар тос бэ ирсэн бэ шүү. Урд нь харагддаггүй байсан санагдаж байна. Гэхдээ би манайхаас зайтай болохоор Trader Joe's нэг ороод байдаггүй. Хааяа ордог байсан. Тэгэхээр нэг анзаардаггүй байсан байж магадгүй. Өнөөдөр сайхан өдөр байна өө. Өнөөдөр манай энэ хавийн хогийг авдаг өдөр. Хог recycle 2. Одоо манай байгаа хотод сүүлийн үед ингээ house ууд бүр маш их хэмжээгээр баригдаж байгаа. Сүүлийн бараг жил хагас орчим. Одоо ингээл мод эднэртэй бүр ингээ талыг чинь дор нь модыг буулгаад одоо энэ чиглэл ингээ house ууд барих гээд хундамын доор нь цутгаад тэгээд усны хоолойнуудыг гаргаад ирсэн байгаа байхгүй юу? Тэгээд одоо энэ өмнө байгаа одоо энэ house ууд чинь сая бараг л Christmas-ийн үеэр ингээд хараад зарна гэд ингээд юм зарууд шинэ байрууд зарж ийн ирж үзээрэй гэсэн байсан чинь одоо энэ наадлан гэхэд хараа sold гэд авцсан. Ингээд дийлэнх нь авцсан. Одоо тэр дунд нь тэр хараа ганцхан house open house хийж байгаа юм биш. Бусд нь ингээд хараад зарагдсан. Айгүй хурд зарагддаг. Одоо энд гэхэд хараа ингээд битүү мод байсан толгодыг ингээ буулгаад <gasps> энд бас дахиад хороол барих нь дээ. Хөөх бүр нэлээд том хороол баригдах нь ийшээ бол. Ингээд эдгээр бүр хайр найргүй шууд модыг буулгаад толгодыг тэгшлээл тэгэл house ад барьчихдаг. Хараа. Энэ бол нэлээд том хотхон баригдах. Тэгээ дор нь байна бүр house ыг. Энд манай гэрийн хойд талын хөлбөмбөгийн талбай чинь ерөөсө жилийн дотор одоо ингээд бүр том нэлээд бараг 100 хэдэн айл ингээд хотхон сүндэрлээд босоод ирж байгаа байхгүй юу? Одоо энэ бас саяхан баригдсан хотхон. Тэгээ энэ байр нь хотхон дотор нэг 4 5 юм хав хар өнгийн house ууд байгаа, энэ гадна талын ингээ хараар будчихсан. Тэгээ хасуу хөтэ дээр явж байгаад ямар сонио хар өнгийн house хэн худалдаж авдгийг гэсэн чинь хасуу. Ээжээ хар өнгө гоё штэ. Хар өнгө ч гэсэн өнгө штэ. Тэгэл найзууд эдэртээ хэлэхдээ өө над хотхон руу ороод хоёр дахь хар house нь манайх гэл дорн зааж өгөх юм гэсэн. Хасуухаа хичээлээс нь аваа явчих. За сонин сайхан өнөөдөр юу байна? Намчаа. Өнөөдөр хасуу бүр гоё зун шиг байна те. Yeah. За чи суч. Ээж хоёр ч өнөөдөр жүдотой жүдо хасуу сүүлийн үед 3 цагийн бэлтгэл хийгээд байгаа. За шинэ Starbucks-ын кофе авсан. Би онгойлгож чаддаггүй. Хааны нэг онгойлготой. Гоё strong coffee ах. Аа, хасуухай дээр хичээлээс ирсэн чинь манай ажилсаг ааваа юу хийсэн бэ гэж та нарт харуулъя. Үу, ям ям. Тэрнээс кофе чам чанаад энэ гоё кофе байгаа. За. Ингээд миний кофе өстэй шүү дээ хараа. <laughs> Тэ аны одоо нэг сайхан юу яахгүй бол цэгцлэхгүй бол энүүгээр бүр тэр ус байна, гүний ус байна. Манайх чинь гүний ус авдаг ш Олимпиад 15-наас. Энэ данх байна, энэ ширигийн бас ажилдаа авч явдаг халуун сав. Тэгээ ингээд энэ тавьчихаар бүр аймаар их юм. За шири. Юу хийсэн бэ гэвэл хараа. Тара! Ийм их хуушуур хийгээд тавьсан байна. Будаа агшаарч дүүрэн хуушуур. Ямар гоё үнэртэж байна. За нааш нэг кофе жам чанаад ямарчсан. За. Гоё шинэ. Аа, почин Costco-гийн Kirkland. Энэ кофе ер нь бас гоё кофе. Ширитээр ер нь бол энийг л уудаг юм даа. Ер нь K-cup-ийнх бол. За. Энийг янзтай үнэртэж. Жоохон нэг кремер хийх байна. За. Так. За, Эвен тэр жудуудаа ирж байна. Манай нутгаар чинь дулаараа зүгээр хавар шиг л байна. Аа, өнөөдрийн жаргаж байгаа нарыг харч л даа. Ийм үзэсгэлэнтэй байна гэж баах уу? Маргааш сайхан өдөр болох юм дээ. Бага багадаа эмээгэндээ очоод 100 орой болоод ингээд тэнгэрийн хаяа улаараад шаргалтаал ягаарахаар эмээ маань маргааш сайхан өдөр болох нээ, халуун шатах нээ, эртхэн босно шүү гэдэг байж л. Гараад ирсэн чинь bye guys. Гараад ирсэн чинь бүр харанхуй болоод foggy болоод одоо бараг 8 цаг болж байна. Бид хоёр 4:30 ангид орсон. Сая ингээ 3 цагийн хичээл аваад Water on my nose. Бид гурав Chick-fil-A-гийн гадаа ирч. Chick-fil-A айгүй гоё цонхнуудаа гоё бүр holiday season болоход бүгдийг гоё будсан. За guys, go inside. Ooh. How do they cover it? За бид гурав энд идэхээр захиалга хийчлээ. Grape jelly straw. I'll take this. За тэг. Mayonnaise авахгүй. За тэг гурлаа ийшээ сууч. Straw авсан ээж хөө? Straw авахгүй мó? Хаасаа суух уу гурвуулаа? Ooh. So cute. Maybe bigger table. Evan. How about bigger one? Maybe that one? Yeah, Is this okay? Yeah. Sit right here. Thank you. Hey, Jen. Hmm? So you're eating steak, right? Мм. Үнэхээр гоё юм тий жихөө. Yeah. Мм. Харсуу юу захиалаа? I got spicy chicken. Мм. Ээж нь. Аа. Мм. Харсуу spicy chicken. Мм. Ээд нь болохоор grilled chicken sandwich захиалсан. Ээж нь гэртээ очиж гоё стейк ид. You want Chicken идэхгүй. You're not feeling Миний хоёр сайхан хооллоорой за. Уужка анеда. Thank you. It's fine. So like you could just like if you want Сайн нэг you don't need to ажилчин actually ирсэн ээ. Үнэгүй юм sample brownie өгч. Yeah. Гурвуулаа тест хийх үү? Yeah, let's taste it. Гоё амттай харагдаж байна лээ. Мм. That's good. Мм. Айгүй гоё brownie юм. Chick-fil-A. Hey, Jen, Мм. to be honest, the Chick-fil-A brownies Мм. are more bad than the brownies that Miss Mustard made. Мм. Yeah. Яг хавирган сар. Ингэж байгаад гэрлийг багасгаж харуулгаад байгаа. Ваа, гайхалтай. Сайхан хавирган сар гарчээ өнөөдөр чинь. Манай Эдэн нь Nisqually Middle School явж байна. North Thurston School District-ийн 6 middle school-ийн хүүхдүүдийн дунд өнөөдөр одоо өдөрлөг болж байгаа гэнэ. Тэгээд зөндөө найзууд нь сургуулиас нь зөндөө хүүхдүүд очно гэх ээж их хүн. Нэг хүүхдийн 10 доллар төлөөд энэ өдөрлөгтөө очиод тоглоом тоглоно. Fun night байх юм байна тий ээж их хөө. 7 цагаас орой 9 цагийн хооронд. За ээж хоёр явна. Ээж нь хүүгээ буулгачихаад ирье за. За. Миний хүү найзуудтай гоё яваарай за. Аа зөндөө хүүхдүүд ирсэн биз дээ. За. Ээж хүү найзуудтай гоё яваарай за. Ээж нь 9 цагаас ирээд авна. Эрт таарвал ээж руугаа залгаарай ээж хөө. Чи гадна талын Эйдна. Жакет. Жакет. Жакет минь үлдээх юм ээжтэй. За тэг тайлч. За, баяр. Студид аятайгаа авсан юм хөө за. Баяртай ээж хүн ээ. Ингээ зөндөө хүүхдүүд ирээд эхнээс ингээ оочирлоод энэ нөгөө нэг студент ID-гээ өрүүлж үзүүлж орох юм гэсэн. Аа, энэ нөгөө хаалга дээр бас оруулж байгаа юм шүү дээ. Битүү хүүхдүүд. За, өнөөдөр ээд нь fun байх нэ найзуудтайгаа. За, 1 сарын 31 боллоо. 2 сарын 1 болохоос өмнө гацуур модоо хураая даа одоо. Хөөх, манайх чи 1 11 сарын 25 Thanksgiving-ийн маргааш зассан гэхээр 26 засаад 12 сарын 26, 1 сарын 26, 2 сар гарan. Ер нь бол 2 сар орчим манайх гацуур мод маань байдаг юм аа. Яг Thanksgiving-ийн маргааш нь засаад 1 сарын ер нь дундуур заримдаа ингээ сүүлээр хураадаг. За, баяртай Пингүү минь дараа жил хүртэл баяртай. Why do we have to take Гацуур down the модоо. cricket tree? I don't wanna take down the cricket. Хүү, миний хүү халууцахгүй байгаа юм уу? Mm-mm. Үгүй, хөлөрж байгаа маа албаар. Yeah. М? Sweating. Аа, аава ажилтай. Ээд нь найзуудтайгаа те fun байхаар явсан. Ээж хоёр хоёулах нэг гэртээ. Тэ. Цаг байгаа юм чинь. Хоёулаа Christmas tree-гээ хураач гээл сая яриад бэж. Тэгтээ газар дээрээ ээжийн толгой дээр буух нь тодорхой. Тэгтээ ээжд миний хүү жоохон туслан те миний хөө. Yeah. За тэгье. За, ээж хоёр Christmas tree-гээ хураач та. За. Bye bye, Christmas tree. Энэ жил миний хүү Christmas New Year гоё байсан уу? Yep. За тэгээ манайх ч одоо 2 сар Christmas tree маань байлээ те. Тэ. За, ээж хоёр гялалзуулнаа. 8 цаг. Хоёулаа нэг 9 гэхэд нэг сайхан цэмбигээ сууж явах юмсан. Юу болох нь вэ? За, асуухай дээр ерөнхийдөө тоглоомуудаа бүгдийг хураагаад Богийн шинэ жилийн ингээд тоглоомууд Christmas tree-гээ одоо ингээд хурааж янзлаа шүү дээ. Тэгээд дээр нь юу хийдэг вэ гэхээр Christmas-ийн дараа дэлгүүрүүдийн үүднүүдэд ингээд ийм гацуур 75%, 90% хямдарчдаг шүү дээ тийм манайхан. Ийм гоё сэнгэнсэн юм үнэртэй гацуурууд. Тэгээ Богийн энэ хямдрахаар нь 2 3 уутыг аваад тэгээ энэ гацуурныхаа энэ тоглоомынхоо дээр гацуур модныхоо дээр ингээд тавьчихдаг. Дараа жил ингээд хайрцгийг онгойлгохоор яг ийм нэг өвлийн уур амьсгалыг үнэртүүлэм тийм гоё үнэр үнэртдэг. Тэгээд одоо жишээлбэл энэ чинь яг Christmas-ийн үеэр за нэг хэд гэдгийг 6 7 доллар, за 7 доллар гэдэг ижээвэл Christmas-ийн дараа хямдраад нэг доллар моллор хүрэхгүй болчдөг байхгүй. Тэгэхээр нь гэртээ аваад гоё ингээд үр гэртээ эсвэл нойлын өрөөнүүддээ тавьсан ч гэсэн тийм гоё сэнгэнсэн яг юм ой модны гоё үнэр үнэртдэг. За ингээд бэлэн болж байна тоглоом. Та-да! Хасуу тэр Christmas tree-гээ хураачлаа. Хасуу надад жоохон туслаад одоо цаг хэд болж байна? 9:15. Үүх. За, надтай хамт цаг 10 минут тэвчээртэй байсан. Та нартаа маш их баярлалаа. За, гарч Ээдэн хүүгээ авъя да. Сая ивент нь дуусах гэж ингээд тэгж байна. Nice. Засах хэцүү. Ямар нэг юм нураах буулгах амархан юм да. За, ивент дуусаад хүүгээ авахаар ирсэн байна. Өө, бүр хэчнээн. Одоо ийм тойрог машины дараалал байна. Энэ өнөөдөр бараг 300-аад хүүхэд мөхт ирсэн байх аа. Яагаад тэгэхээр 6 сургуулийн дунд сургуулийн сурагчид тэгэхээр. За Эднийг орж ирэхээр сонин сайхан сонсъё доо. Манай хүүхэд хаа байна? Аа, ээжигээ харц. Яа нэг нэр хөл нүцгэн явчихна Эдэн нь. Яа гутлаа тайлаа барьсан бол энэ. Эднэ яагаад гутлаа тайлаа барьсан? Аа? Өчигдөр өвлийн хүйтэнд даар шнэ хөө. Миний хөл аймар хүйтэн байна. Тэгээ шүү дээ чи яагаад гутлаа тайлзсан хүүхдүүд гутлаа тайлзсан хүүхэд байна I couldn't put it on. And then I was trying so hard. Like I tried some like plastic thing, it didn't work. Like I untied both shoes, but still it didn't work. Йоо аймар чанга үзсэн байсан. Миний хөө гоё ивент болсон уу? Тэ үнэхээр гоё. It was like аймар fun event. Тийм үү. Хэдэн хүүхэд ирсэн ээж хөө? From Aspire, just like 10. Танай Aspire-аас уу? Тий. Aspire-аас цөөхөн хүүхэд ирсэн мэн тэ? Тий. Бусад сургуулиудаас зөндөө хүүхэд ирсэн байна. Бараг 3 400 хүүхэд зөндөө хүүхэд ирсэн шүү дээ. Тий. Oh, look at the moon. Цагдаа нар security ирсэн байна тий ээж хөө. Аа. Одод гялалзсан. Ямар сайхан орой вэ? Гайхалтай гоё. Далайн бурхан хаана байна? Тэр байна уу? Өө сар, хавирган сар бүр тэр доор очиж чараа. Тэр хаусын дээр. Түрүү Эднийг нөгөө парын жооход чинь дээр байсан шүү. Тэгсэн чи одоо бүр тэр доор очиж. За ээжийнхэнд буугаарай. Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Удахгүй баяртай уулзъя.